Сайн басхны Look TV-гийн хэрэглэгчтэй. Тэгэхээр бид хоёр энэ удаад Look TV application-с та бүхэн кино контент төрөслийн үзэгтэй Unity-ийн төгс картыг хэрхэн ашиглаж төлөх вэ гэдэг талаар зааврыг хүргэх гэж байна. За тэгэхээр та бүхэн энэ хүү одоо төгс картыг Unity-ийн бүхий л үйлчлэгээний салбарууд болон нийт зардаг газруудаас худалдаж авах бүрэн боломжтой байгаа. Харин одоо энэ хүү картыг ашиглаад яаж кино төрөслийг хамтдаа харцгаая. За эхлээд Look TV application руугаа орно. За Look TV application руугаа ороод үзхийг сонгосон киногоо сонгоод үзэх хэсэг дээр дараад за төрөслөг сонголтуудын хамгийн түрүүнд гарч ирж байгаа цэнгэлэгч карт гэсэн сонголтыг сонгоно. За тэгээд энд харагдаж байгаа цэнгэлэгч картныхаа нууц дугаарыг оруулна. За энэ ч хусаад гараад ирсэн картны нууц дугаар буюу 9641 18 13 20 43. За ингээд киногоо үзэх боломжтой болж байна. За тэгээд хэрэглэгчт маань нөгөө дансаа нэгжээр цэнгэлдэх шиг мөн лүг дансаа бас цэнгэлээд хуримтлал үсгэхэд явах боломжтой байгаа. Энд харагдаж байгаа данс цэнгэлэх гэсэн хэсэгт нь мөн адил харагдах боломжтой байгаа. За наад хэсэг чинь бас саяны дугаараа оруулж байна тий. Тий, саяны шиг дугаараа оруулаад гарах боломжтой. За ингээд киногоо үзье. За ингээд хүссэн кино контентоо амархан төрөөсч үзэх боломжтой байна. Энэхүү Unity-ийн төгс картыг ашиглаад та бүхэн ч гэсэн нэг Unity-ийн бүхий л үйлчлэгээний салбарууд болон нэг зардаг газруудаас худалдаа аваад Look TV application-аараа хүссэн кино контентоо төрөөсч үзээрэй.